Guys, би ер нь Brick Bros-ийн ах нь байна. YouTube channel-ийн ах нь байна. Одоо би ер нь болохоор яадаг вэ гэвэл тусалдаг, editor-ийн ер нь бол хийдэг гэсэн үг. За, өнөөдрийнхөө бичлэгээр болохоор ер нь тулаан хий гэж бодлоо. За, одоо эхний маань дүү маань болохоор Төвшин Дөлгөө. За, дараагийнх нь дүү маань бол Ханга Баяр. За, энэ хоёр ер нь бол тэ энэ хоёрын бол тулаан бол ер нь бол эхлэн. За, одоо эхлэгч байна. Ер нь дүрмийг одоо би ер нь бол хэлье. Одоо энэ том хийснээс бол ер нь бол гарахгүй. За, 1 2 3 ия. За, манай Хангагийн төлөвлөгөө бол шууд батарч авах санаатай байгаа. Манай төлгөө маань бол хөлийг бол гинтэж унгаах санаатай байх шиг байна. За, манай Төвшин Төлгөөгийн бас байрал майрал нь бас эвгүй штэ. За, Хангаа Баяр шүү батарч унгаа, бултаж аваад батарч унгаах санаатай. За, шууд уруулан зогсоо. Ардаас нь зогсоо. Яа, хөлрөө амар орсон. За, Хангаа маань жоохон HP бол гайгүй, жоохон гимтэл авсан байна. За, шууд мөлтэй хийсэн, нуруулан амар чаг зогсоор байна. Төлгөөний мөлт нь одоо юу юм бол? За, Төлгөө одоо мөлтэй хийх чах шиг байна. За, Төлгөө мөлтэй хийсэн. Төсөн Төлгөө маань. За, шууд төшгөлөөр байна. Энэ хоёрын тулаан ер нь бол дуусахгүй гэдэг нь одоо ер нь бол үнэн байх.